Улаанбаатар дархан чиглэлийн замын барилгын ажлыг за 5 компани хийж гүйцэтгэж байгаа. 8-р сарын 15-ны байдлаар замын ажил 15 хоногийн хоцролтой байсан учраас салбар яамнаас 24 цагаар ажиллаж хугацаагаа нөхөхийг даалгасан. Тэгээд төлөвлөс ажлууд явахгүй байгаа юм уу бид нар яаж нэхэр хүн хүч техник нэмээ гэдэг шаардлага тавьж байгаа нэгдэх нь. Хоёрдох нь гэрэл тавиад шөнийн цагаар ажиллаа л гэж. Салбарын сайдын үүрэг даалгаврыг замын ажил хийж байгаа компаниуд үл тоожээ. Бидний 9-р сарын 8-ны оройн 18 цагаас хойш дархны чиглэлд тавьсан төр замаар зорчиход шин замын ажил зогссон. Ямар ч техник ажиллаагүй бүртгэгч хүн байсангүй. За үзэгчдээ бид Улаанбаатар хотоос гараад 100 гаруй км явж гээ. 100 гаруй км замыг бол ойролцоогоор 4 цаг явж бол туулж гээ. За миний ард бол энэ ч нөгөө дархны замын бүтээн байгуулалтанд одоо бас ажиллаж байгаа экскаватор болон эндүү хоёр байна. За уг нь дархны замыг бол шин замыг 11-р сарын 1-нд хэд хүлээл гэж өгөх ёстой. Үдит бол эд дундаа ажил бол өрн жох ёстой. Гэтэл одоо өнөөдөр 22 цаг 30 минут болж байхад ямар ч ажил бол хийгдэг байгаа нь ингэж харагдаж байгаа. За бидний чинь сая 100 гаруй км замын турш явхад бол маш олон кемпуд байсан. За кемпуудын гэрэл бол бүгдээрээ унтраатай. Ер нь ямар ч ажил бол хийгдэг байгаа нь ингэ харагдаж байна юм а. Ерөнхийдөө замын ажил ямархуу байх шиг байна? Таны анзаарснаар. Зөвхөн сайн мэдгүй байна. Яваач юм гүүч юм мэдгүй байна. Ингээд бид 9-р сарын 11-ний өдөр мөн л дарахнаас Улаанбаатарыг зорьлоо. Инхил донхол тэмдэг тэмдэглэгээ муу төр замаар явхдаа шин замын ажил хэрхэн хийгдэж байгааг мөн ажигласан юм а. Инхил шүнийн дүр зураг яг хിവэрэ тэнд бүтээн байгуулалт өрнсөн зүйл алгаа. Замын дагуу овоолсон шороо 2-3 техник ажиллаж байгаатай л таарлаа. За бид яг дархнаас гараад бол 30 гаруй км явсан. За миний зогсож байгаа энэ зам бол нөгөө дархны шин зам. За энэ замыг бол China Geo гэдэг компани бол хийж гүйцэтгэж байгаа. А яг одоогийн байдлаар бол энэ ч нэг суурийн ажил, далангийн ажил бол хийгдэж байна. За энэс хаашх ажил бол хийгдэгүү. За хамгийн гол нь яг одоо бол бас 1 цаг 20 минут болж хахад яг энэ хавар бол ямар ч техник эдэр ажилласан зүйл алга. Ийхүү зам зүрийн ажил удааширч байгааг Дархуул аймгийн удирдлага болон жолооч нар ч анзаарчээ. Ер нь зүгээр ажил бол жоохон удаашруугүй байна уу даа л гэдэг юм имзэгл бай. Тэ тэрэг техник өнгөчөө нэмээд одоо жоохон одоо зам барилгын ажил хийх чинь хугацаа бага үлдчихэж шүү дээ. Тэгэл 9 сарын одоо 20 дээр одоо үндсэндээ шүндээ хасах гэрээс орохгүй л байна. Тэгээ ингээд сасус орчих юм бол энэ ч болол гээд яаж замаа тавих юм тийм ээ. Одоо бол зүгээр бид нар үнэл ажиллагаа ажилтны байдалтай байна. Энэ шин замын ажил ер нь хэр хийгдэж ах шиг байна. Гэдэг та шүн ирээд одоо буцаж гээ. Ажиллаж байгаа юм ерөөсө харагдахгүй. Одоо ч гэсэн өдрийн цаг байна. Ингээл 3 техник хаосон зогсож гээ. Улсууд нь жолоочлорн дотроо байна. Шүн гөгтөл 3 4-өөрөө зогссон. Энэ ажиллаж байгаа юм урд шин өдрийн байдлаар би намайг ирээд очих энэ талдаа бараг 6 цаг явж ирж штэ. Энэ 12 цагийн хооронд юм тааралдахгүй юм байна да. Ингээд замын ажил яагаад удааширч байгаа талаар 19 км замыг тавьж байгаа China Geo компани төлөөллөөс асуухад хэдийгээр ажилчид 24 цагаар ажиллаж байгаа ч одоо замын ажил дөнгөж 35% явж байгаа гэсэн тайлбарыг өглөө. Танах ч одоо хэдэн км-ийн яналж байгаа лээ? 15 км. 15 км-ийг. Одоо ер нь хэдэн хувтай вэ? Хучилтын ажил хийхэд хизээ хийгдэх вэ? 9 сарын 15-наас хийгдэн дээ. 11 сарын 1-нд гэхэд ашиглалтанд хүлээлгээ өгчихв үү? Тэрийг бол би сайн мэддэггүй байна. Би яг нэг тэр хэлэлцэх удирдлагын хүн биш болохоор одоо хэдэн хувьтай явж байна ерөнхийдөө? 35% л явж байна. Одоо сүүр ер нь дуустал дан 70 л явж байгаа. Тэгээ 70-аа одоо тэгэхээр чинь 70 ч одоо нэг 15 6 хоног үргэлжлээ. Тэгээд баг хүчлийн юмнууд яваад өлчихөх үү? Чарс зарим хүчлийн юмнууд нь явцсан юм биш. Сидибийн тавигдсан юм биш. Тэгээд асфальт явах гэдэг юм биш шүү дээ. Үндсэн нөөд өнгөн үрснийгаа дэгдэлтэй клач клачаар сэтэв бий байгаа бол өдрийг сайн мэдэхгүй нөө. Улаанбаатар дархан чиглэлийн авто замаар өдөрт унджаар 5800 орчим тээврийн хэрэгсэл зорчдог бол наадам цагаан сар зэрэг зорчигчдын урсгал нэмэгддэг оргил ачааллын үеэр өдөрт 12300 гаруй тээврийн хэрэгсэл дамжин өнгөрдөг гэсэн тоо байдаг юм байна. Тод мэдэн мөнгөн чимэг Бат хоёр нар мэдээллээ.